За олон жилийн дипломат албанд бас доктортой ажиллаж ирсэн, бас тууштай ажиллаж ирсэн одоо ийм залуусыг бол одоо Монголын ерөнхийлөгч бас томилж оруулж ирж байгаа юм байна. За баяр хүргэе. За миний хувьд бол энэ Монгол-Солонгосын одоо парламентын бүлгийн даргаын хуваар энэ хоёр орны одоо хамтын ажиллагаан дээр бас санаа зовж явдаг хүний хувьд бол бас хоёр одоо хэд хэдэн одоо санал хэд хэдэн асуултыг бас асууя гэж бодож байна. За манай хоёр орон энэ бие биенээ нөхсөн одоо харилцсан одоо ашигтай ийм одоо хамтын амжилтлагыг улам сайн хөгжүүлэх бол бүрэн боломжтой гэж бол миний хувьд үзтээ юм. А гэтэл одоо өнөө 99 оноос хойш бол одоо дээд түвшиндөө энэ харилцаа нэрийн дор тий одоо хувьд л урагшлаад байдаг. А яг хачир дээр газар дээр бол төдийлөн урагшлахгүй байгаа. Монгол Солонгосын одоо хамтын ажиллагаа бол. Тэгээ энэ бол ерөөсө гадаад харилцааны яам болон одоо элчин сайдын нарын одоо яг бодох ёстой гол одоо асуудал байгаа. Монгол иргэдийн одоо айж байдал тэр нөхцөл одоо төдийлөн бас сайжрахгүй байна. Хоёр улсын одоо худалдааны эргэлт өндөр түвшинд хүрэхгүй байна. Визгүй зорчих асуудал хүссэн хүлээснээр тийм ээ одоо энэ түвшиндөө бас хүрэхгүй байна. Иргэд хил дээрээс олноор одоо буцах асуудал бас нэлийн газар авч байна. Тэгэхээр энэ нийт ялангуяа одоо энэ гишүүдийн яриад байгаа энэ хоёр орны одоо хамтын ажиллагааг одоо эдийн засагжуулах гэж одоо яриад байгаа асуудал бол одоо маш чухал асуудал юм аа. Энэ дээр одоо элчин сайд маань яг юуг хийхийг одоо зорж байгаа гэдгийг тодорхой бас тайлбарч хэлж өгөөч гэж хүсье. А сая дөрвөн төрлийн одоо нэг 3-4 төрлийн салбарт одоо судлаачд бол судлаад энэ төрлийн энэ салбаруудад бол хамтын ажиллагаагаа өрнүүлэх нь зүйтэй гэж үзсэн гэж байгаа боловч хавьгүй дээр бол олон салбаруудад бол энэ ноу-хау шин технологи нэвтрэх бол одоо хамтын ажиллагаанд одоо нэвтрэх ийм одоо боломжууд бол одоо нээлттэй байгаа. Уул уурхай, газар тариалан, эрдэс баялаг, тээвэр логистик энэ дид бүтцгээд одоо маш их одоо олон чиглэлээр энэ хөрөнгө оруулалтуудыг одоо татах ийм одоо боломжууд бол байгаа. Тэгэхээр энэ одоо тал дээр ер нь ямар бодлогоор одоо ажиллах вэ гэдгийг талаараа бас одоо наривчлаа тайлбарлаж хэлж өгөөч гэж бас хүсье. За манай улсын одоо 50 гаруй мянган одоо иргэд бүгд наймдах Солонгос улсад суралцж амьдарч байна. Одоогоос 20 гаруй жилийн өмнө одоо тэд суралцж бас хөдөлмөрийн гэрээгээр ажилласан гэж бодох юм бол одоо давхарцсан тоогоор бол нэг ойролцоогоор 200-аад мянган хүн бол одоо бас энэ өнгөрсөн одоо хугацаанд тийм ээ энэ хөгжсөн орны шин технологи за аж үйлдвэрийн ноу-хауг бол суралцаад ирсэн гэж бол ойлгож байна. Тэгээ энэ олон одоо мэрэгсэн хүмүүсийн суралцсан ноу-хауг Монгол улсын одоо энэ хөгжил эдийн засагт оролцоог нь одоо хангах энэ менежментийг хийж чадаагүй бол одоо миний хувьд бол маш их одоо харамстай. За энэ тал дээр ер нь одоо уялдаа холбоог яаж хангаж ажиллах вэ бас байр суурийн сонсомоор байна. За нөгөө төгөр энэ хөдөлмөрийн гэрээгээр ажиллаж байгаа иргэдийн квотын асуудлыг бол энэ Солонгосоос өгч байгаа Монголын квоттой бол хүрхгүй байдаг аа гэд хүрхгүй болохлээр нь одоо Вьетнамч гэдэг юм, Филиппинч гэдэг юм, Индонез гэдэг юм ингээд бусад өөр улс орнууд руу энэ квотын одоо шилжүүлэх ийм асуудал гар тим байлээ. Тэгэхээр энэнийг одоо ингээд судлаад үзэхлээр ер нь голдуу одоо эрүүл мэндийн асуудал ч байдаг юм уу эсвэл одоо хил усны асуудал байдаг юм байл л дээ. Тэгээ энэ дээр бол одоо энэ яамдуудтай одоо энэ иргэдтэй одоо харилцсан ямар санаачлаг гаргаж ажиллах вэ гэдэг тал дээр бол хэлээд ямарчлаасаа хариулт одоо авъя. За ингээ бүгдээрээ баяр хүргэе, амжилт хүсье. Баярлалаа. За өндөрлөр гүшин асуулт нар лээ. Эхлээд Батцаг сайд руу сүхэгийн сүхэлд нэр дэвшигч бас хариуллаа тийм ээ. За сүхэгийн сүхэлд нэр дэвшигч хариуллаа. Ажлын хэсгийн 85 дугаар микрофоныг өгье. За өнөр олор гишүүний асуултанд хариулъя. Тийм Солонгост бол чөлөөт худалдааны хилцээр байгуулах хилцээ яг ич чатанда явж байгаа гэдгийг би түрүүн хэлсэн. Тэгээд судлаачдын дүгнж байгаа яг дөрвөн салбарыг бол онцлсон. Гэхдээ үүнд тодруулаад хэлэх юм бол ялангуяа үйлдвэрлэлийн салбар дээр ховор металлын судалгааны төвийг байгуулахаар Монгол Солонгосын засгийн газар хооронд тодорхой хилцэл хийгдээд өнгөрсөн жил энэ судалгааны төвийг байгуулах хамтарсан комиссн хуралдсан. Одоо судалгааны төвийг байгуулах яриа хэлцэл нь үндсэндээ дуусаад явж байгаа. Тэгэхээр энэ ховор металлын чиглэл дээр бас онцгойлон анхаарч ажиллах юм бодолтой байгаа. За Солонгост байгаа Монгол улсын иргэдийн хувьд бол нийтдээ өнгөрсөн оны тооцоол хууль зүйн Солонгосын хууль зүйн яамнаас өгсөн мэдээлэлээр бол нэг 54,394 иргэн байна гэсэн юм тоо байгаа.
Тэгэхээр хэрвээ миний бие элчин сайдаар томилогдохоос одоо иргэн бүрт хурц ажиллах тэр дотроо иргэдийн одоо санаачлах, үүсгэл санаачлахаар бий болсон төрөмс байгууллагуудтай хамтран ажиллах, мөн Монгол иргэдийн одоо хүүхдүүдийн сурч байгаа монгол сургуулиудыг бас дэмжих чиглэлээр бол өргөжлүүлэн ажиллана гэсэн ийм бодолтой байна. За хөдөлмөрийн гэрээний квотын хувьд бол үндсэндээ 30,000-аас 50,000 одоо квот руу хүргэж байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бол мэдээж мэрэгжлийн бас боловсон ажиллах хүчнийг ашиглах тал дээр бас анхаарч ажиллана гэж бодож байна. За баярлалаа. За одоо Лосон зэргийн Инх хамглан гишүүн асуултаа асууя.